Тайлбарыг эхлүүлье. За, ингээд мөргөн будагч маань байрлал эзэлсэн байдлаа. За, урд хөл багийн ахлагчийн одоо хөл дээрээс гарч байна. Төвлөлт одоо тий гიშгээд одоо хурц. За, ингээд түлхээ гаргалаа. За, манай тамирчин бол за маш хурдтай гарч байна. 6 секунд, 7. Ер нь бол 17, 10 одоо 8 секундэд буудах юм бол маш одоо давуу байдал үүснэ. За, маш хурдтай гарч ирлээ. 10 16 дээр гарч ирээд За, маягзаа аваад төсөл сэндэлсэн. 20, 21, За, 24. Гайхалтай. За, 24-ийг маш сайн. За, орлого хийсэндээ манайд. За, залуусаа, та бүхний одоо төрийн сүүлийн болтугай гэж хүсье дээ. За. Тийм боломжтой хурц багаа үнслөө бэлэн хал гацхад орж байна. За, нэг цогцолтоор орлоо. За, бүгд одоо ингээд тус тусын хөрвөл рүүгээ орох ёстой. За, ингээд буудалд одоо маш нямбай буудалт хэрэгтэй. Энэ бол дойлын хугацаа дойлоор явж байгаа ч гэсэн. За, бүх байнууд устгалаа. За, амжилттай. Манайх бол нөө шүтэгч бодоогүй 50 секундтэй явж байна. За, 50, 51. За, минутын дотор орох боломж байна. Маш өндөр магадлалтай байна. Чи гүйгээрэй залуусаа. 58, 59, 59, 1 1 1. 1. За, нэг нэгээр авсан шүү. 1 7. Нэгээр авсан шүү, залуусаа. За, ингээд Монгол Улсын төвийн хагаалгын баг тамирчид одоо маш амжилттай хөрөнгө дуусгалаа.